Жала. Надад туслахгүй биз? Нуудахгүй. Аа, хүүхдийг хулгай! Муу золиг яаж мэдэв? Муу зан хулгайч гарч ирлээ шүү. Нүдээд. Муу заваан хүүхдээ хулгайч хурдан хүүхэд хаана байгааг хэл, манай эз Жимин хаана байна? Хөө, юу хийж байгаа бэ? Оо, цагдаа хандан минь яг тааруулж ирлээ. Энэ хулгайчийг бариад авна уу? Та нарыг л барих ёстой байх. Яагаад гэвэл хөгшин зодож байгаа аа? Хурдаж болохгүй шүү. Энэ новшил хүүхдээ хулгайч. Юу яриад байгаа? Мэдрэгдээд байна. Бас өөрийгөө аймаар хүлээн зөвшөөрсөн юм чи. Энэ эмээгийн хожин хүүхдээ хулгайч. Зүгээр замаа суугал гэсэн юмс. Ингээд харсан өчигдөр эмээ биш юм шүү дээ. Дугтаад новшнууд минь наана зоо гэсэн. Яана одоо гэмгүй эмээ гуниглах цаг байхгүй. Ганц цагийн өмнө болох хулгайчийг барьж Жиминийг аврах хэрэгтэй. Энэ дээр эмээгийн төлөө хийж чадах ганц зүйл. Тийм ээ. Тэр муу хүүхдийн хулгайчуд байхгүй байсан бол бид хэзээ ч гэмгүй эмээг зодохгүй л байсан. Хөгийн хүүхдийн хулгайчид хийсэн нүглээ зөвлөө зөвшөөрч чадахгүй. Гэтэ одоогийн хулгайч яаж ярих вэ? Харин тийм ээ, буцаад байх байдагтай ичгэлээ. Хичээл тарж явах шиг байна. Ахаа! Бодоод байсан хэдүүлээ дүр төрөх шаардлагагүй юм байна. Мангу Бритни та хоёр өндөрт нисээд бага ангийн хүүхдүүдийг танд. Тэгээд тэрээ тэдэн лөө дөхөж байгаа сэжигтэй машин гарвал. Checkmate! Аа, тийм арга байсан байх нэ. Шууд. Мангу яагаад нисэхгүй байгаа юм? Яг нисэх өмөрчихсөн байна. Наашир саналаад өгье. Сонгочихлоо. Тэр хоёр шүүх хардаа. Хой, тэр ороо. Аа. Залуусаа. Э, олчихлоо. Олчихлоо. Манай хорооллын уулан дотор ийм газар байсан. Тэгэл олж чадахгүй гэж. Гэр дээр марааны намайг явуулчих л да. Зүгээрээ загна шүү. Намайг явуул. Муу золиг ямар шазруу байна. Тэгж яагаад алжих шүү. Сайн бариарай. Жалаа гэртээ ирмээр байна уу? Тийм, хэлмээр байна. Эмээ болон ах нарынхаа үгийг сайн сонсвол хурдан гэртээ харина шүү. Гэхдээ үгэнд орохгүй бол аймаар шийтгэл өгнө шүү. Ойлгосон уу? За, моношнод хүлээ. Яаравчлах хэрэггүй. Эхлээд байдлыг ажиглая. Хэн бэ? Би хаалгаа тайл. Яаж ч харсан Батбог төмөр хаалга байна да. Орж чадахгүй юм шиг байна. Би очиод орж болохоор газар байна харцгаад ирье. Энэ ганцаар явхад хэтэрхий аюултай. Тэгвэл хамт явах уу? Аа, аюултайсан болохоос хамт явна гээгүй. Хурдан явж байгаа тэр. А, тэнд байна. Яа, балиар өмхөн. Ажил сайн явж байгааз тийм ээ. Энд хүүхдүүд бяцалж авчираад юу хий? Энэ жоохон үнэ хүрхнэ. Үнэтэй зарж болох нь. Эй, бурхан минь, ийм хийх.